Би Mogul брендийн нетбук хэрэглэдэг. Сайхан Ajison компьютерийн дэлгүүрээс авсан. Миний нетбук 1 жилийн хязгааргүй хэрэглээтэй. Digimax-ийн хамгийн хурдан утасгүй интернетийн эрх. Интернет модемний хамт ирсэн. Би гэртээ, сургууль дээр, лагер дээр, найзандаа, ер нь хаач өөрийн нетбукийг ашиглаж интернет дордог болсон. Бас мөнгөө ч хэмж чадсан. Харин би сард ердөө 30 сая төгрөг төлдөг. Айхалтай шүү.